We can start from now. Hello, Oscar. Are you here? Okay. За одоо манайх эхлэе гинэ. All right. So let's start. So here is Mr. Oscar. As usual, he will present about briefly Unilife and also about Unimax. So let's go, bro. Okay, both understand. Oh, guys. Okay, let me. За манайх ингээд Start өнөөдрийн нэг screen. зөөмийг Оскар маань товчхон танилцуулна. Одоо Unilife, Unimax гэж юу вэ гэдгийг. So today we will have a quick adventure into the Unilife and the Unimax and what is the relationships between each other. What is Unilife? What is Unimax? All the questions will be done and how to make really good money with this system. За ингээд өнөөдрийн зөөмээр Unilife гэж юу вэ, Unimax гэж юу вэ? Энэ хоёрын ялгаа нь юу вэ те? За энэ хоёрын одоо платформыг ашигласнаар бид нар одоо тодорхой хэмжээний одоо орлоготой болох одоо мэдээлэл өгье. So what is Unilife first of all? Unilife is a live streaming social platform. The live streaming social platform sounds maybe a bit difficult, but if you know what is TikTok, what is Instagram, YouTube as well, then you can understand then how to work with the Unilife. It's very similar to TikTok and Instagram. If you can use Instagram or TikTok, you can automatically use the Unilife as well. За ингээд Unilife гэж юу вэ? За Unilife нь ерөнхийдөө одоо TikTok болон одоо Facebook, Instagramтай их төстэй. Ялгаа нь бол одоо live streaming гэдэг ялгаатай байгаа. But the fair question could be by me, well, what do we need to Instagram too or TikTok too? If we have already this, but what do we need the next? What is Unilife? What is the special from the Unilife? Why do we need to join to Unilife if I use TikTok? This is a fair question because the Web2 users use the TikTok. The Web2 users are the simple users what are surfing in the internet, just joining in the browser and just using the platform for the needs. And the Unilife is also meant for the Web2 users and for the Web3 users. It means it's like the bridge between the Web2 and the Web3 community. The Web3 community is the people who understand or who use the blockchain technology or the crypto itself. За ингээд Unilife маань одоо ингээд сүүлийн үеийн те блокчейн дээр одоо суулгагдсан. За ингээд бусад одоо TikTok болон одоо Instagram болон Facebook-ээс юугаараа ялгаатай юм бэ? Яагаад The Unilife brings the revolution and the innovation in the market because Unilife brings the ILO model. And what is the ILO model? We will talk right now. За ингээд Unilife-аас одоо санал болгож байгаа те энэ платформоор одоо ILO гэсэн одоо энэ шинэлэг инновацлог одоо системийг оруулж ирснээр ялгаатай юм аа. За одоо энэ талаар хэлцэндээ одоо тайлбарлаж өгье. Many years ago, when the first way how to launch with your Web3 project was the ICO model, the initial coin offering. After the big players like the Binance and other exchanges saw the opportunity, that's why they introduced the IEO, the initial exchange offering. After this, one problem is if I want to know something about the project, I have just a white paper, nothing else. За ингээд одоо бусад одоо нэг компаниудаас тэ ялгарх юм нь ILO гэдэг модель тэ. За бусад компаниуд буюу одоо Binance гэдэг юм уу өөр одоо платформуд ICO гэдэг одоо платформыг одоо санал болгож ирсэн. Энэ юу гэхээр одоо initial coin offering буюу одоо тэ тухайн компани одоо coin-ыг одоо санал болгодог. За энүүгээрээ тухайн компаниуд маань зөвхөн одоо white paper буюу одоо тэ ерөнхий мэдээллийг л өгдөг бол. But what it means in detail with the white paper by the project or by the coin, but not the tokenomic or whatever else, I have no one to ask. I have no one to teach me, to let me understand what it means. Really behind the scene, who is the owner, who is the team? I have really no idea. By the IDO, by the exchanges, no one knows. And this is not the philosophy of the blockchain. And that's why the ILO model will break these rules. Main condition, what we need to do is turn on your camera and go live with your project. It means that the live streaming and on the platform, everyone will be able to see this and ask the owner. Тэгээд Unilife-аас одоо off болгож байгаа, тэ санал болгож байгаа юм. Одоо initial live off юм буюу одоо бусад компаниас тэ юугаараа ялгаатай вэ гэхээр одоо тэр түрүүний хэлсэн white paper гэж байна шүү дээ. Одоо энийг зөвхөн хүмүүс маань хараад тэ одоо сонирхож байгаа хүмүүс маань хараад энэ компанины одоо мэдээллийг таасан дээрээс за яг магадгүй интернетээс ингээд ухсан ч гэсэн олигтой мэдээлэл авч чаддгаа тэгвэл Unilife одоо ILO гэдэг модельээраа тэ камера хасаагаад танд тэ дэлхийд одоо өөрт байгаа мэдээллийг тий одоо янз бүрийн асуулт байвал тэрийг одоо бодитоор шууд царайг харуулж хагаад одоо хариулах болон өөрийн гэсэн одоо мэдээллийг сурталчилгааг тий энэгээр дамжуулан өгөх юм боломжтой. It means also we have some extra layer of the security because if I'm not a scammer, if I'm not scared with my project, I can also show my face. I can turn on my camera. I can show my team
everyone and show to open to the world. And this is also equal to the philosophy of the blockchain. Everything is transparent, everything is fair. And as a user or an investor as special, I can ask everything what I need to be satisfied and take the decision, would I invest or no. За ингээд одоо Uni Live маань те энэ одоо платформыг санал болгосноор энэ төслийг одоо хүмүүс санал болгосноор те одоо илүү өндөр хамгаалалттай за илүү нээлттэй те хүмүүсийн сонирхож байгаа бүх одоо зүйлд одоо хариулахад одоо бэлэн. Also, beside the innovations, the UniLife have also the trend of the AI, because why know if other do this? Because the AI changed our lives like nothing else. Because we have now the AIGC, it means this is like your small partner, your small support assistant who will guide you on how to create the content, how to create the video, how to go live with the stream. For the translators, it means everything you are watching, for example, in China or in Switzerland, this will be everything translated to your native language. За ингээд одоо сүүлийн үед те одоо компаниуд ямар нэгэн төслүүд одоо AI буюу те хэмэл оюун ухаангүйгээр одоо ажиллахыг аргагүй болсон те. За UniLive бол одоо энэ AI-ыг бас одоо хослуулан ажиллаж байгаа. Тэр дундаа одоо үндсэн хэлээрээ бусад орны хэлийг одоо ойлгох боломжтой энэ AI translation те орчуулгын одоо энэ платформ энэ одоо үйлчлэгийг хүртэл үзүүлж байгаа. Also beside the AI and beside the ILO, we have also the product features like by other platforms, like by the Instagram or by the TikTok, like the short video, live streaming, game and social, instant messaging, e-commerce, etc. Everything like by other. We have here the same by the UniLife. It means it's extremely user-friendly for all newcomers on the platform. За ингээд дэлгэцэнд хагдж байгаачлан одоо бусад компанитай адилхан те одоо энэ short video болон live stream те дээр нь одоо энэ одоо тоглоомын ертөнц те бусад одоо e-commerce болон одоо instant message энэ social одоо ертөнцийг те бас давхар одоо ингэ агуулж те танилцуулж байгаа. So the highlights of the UniLife is the first of all the Web3 project onboarding. If you have someone and some friends who want to join into the ILO model, then welcome to UniLife. He will contact the management, and the management will also have a small interview with him to be really sure that the person is fair and want to give us some good product with the ILO. За энэ ILO гэдэг одоо мэдээлэл те энэ програм дээр те одоо юу н одоо ингээд үнэхээр сонирхолтой юм бэ гэхээр тухайн хүн одоо сонирхож байгаа одоо хүн болон байгууллага те одоо энэ системийг ашиглан the video promotion. If you have some business, you can also promote your business with the videos like by the YouTube, Instagram, or other platforms are doing this. When the online roadshow, when we have some really big events in the Web3 world, then not everyone is have the opportunity and the possibility to go and meet this by himself, because of today it's in Singapore, tomorrow in Tokyo, after tomorrow in Hanoi, and after go to Dubai and etc. Not everyone have the possibility to join to this, and that's why UniLife will send a special team what will follow when this really big events. It means not every small event what comes every day, you know, guys. Really something big, and it's a session with the team, with the owner, with the creators, and then you can also ask them as well. Тэгээд UniLive-аас те одоо энэ IOL гэдэг мэдээллийг те одоо дэлхийн нийт байгаа хүмүүс болон одоо компаниуд юу гэдэг те өөрийн гэсэн сурчлагаагаа бодитоор хийх одоо энэ боломжийг л одоо энэ Web3 технологиг ашиглан дамжуулан the diversified revenue streams. It means besides everything what UniLife brings, the innovation is good, the AI is also good, but in other side, if something happened, then UniLife have already the insurance. It means like the advertising revenue, ecosystem partnership, subscriptions, QLN, copyright revenue, etc. It means like other platforms what is really working for many years, it proves. За тэгээд ерөнхийдөө энэ UniLive маань те одоо энэ дэлгэцэн дээр харагдаж байгаа одоо 7 төрлийн одоо энэ платформоос бас өөрийн гэсэн одоо хөрөнгө оруулалтыг бас авч яадаг. Одоо цаас сурчлагаа те энэ экосистем ашиглаж байна. За ингээд live stream, e-commerce гэдэг нь одоо хэлжсэн те. За ингээд одоо бас нэг хинч одоо ашиглах боломжтой байна. Дэлхийн онцгой болон бүрээс те. Here in this case, in this slide, we can see also the big investment institutions. It means this was the companies who allowed when UniLife like to go to the market. It means like to born. Without these institutions, UniLife would not exist. When it was the Bitmart, the Emorjo, the Taijo, the Jucoin, Morlab, DeepinX, AC Capital, and Adaverse. Especially Adaverse is behind the Cardano. Okay, and these guys gave the first money, gave the first liquidity for the UniLife that allows him to start to build the platform and go online. It means UniLife is not the
platform like other, and they just go and say, please give me some money. Unilife was already prepared for the market, and now he just grow and evolve. За Unilive-ийн хувьд бол те одоо зүгээр одоо хэн нэгэн хүнээс одоо те биднэрт одоо туслаач одоо хөрөнгө санхүү одоо оруулаач гэж одоо гуугаагүй өөрийн гэсэн одоо энэ үйл ажиллагааг явуулснаар одоо энэ дэлгэцэнд харагдж байгаа одоо Bitmart, Emogo, Taisio, Jucoin, Adverse, AC Capital, Deepin, More Labs гэдэг одоо энэ одоо платформ одоо Unilive-ийг те үнэхээр бодиттой юм байна, ирээдүйтэй юм байна гэдэг үгнээс одоо хөрөнгө оруулалтыг бас хийсэн байгаа. Also, we have the exclusive support. It's the CryptoX, it's the leading Web3 growth platform in the world. It means he helps the new companies by the blockchain with the blockchain to grow and to create your own brand and push him to optimize the data and to bring the really good and high quality traffic to you, what is really so much necessary in the beginning, and to make a really good marketing plan. It means that this sounds everything very difficult because it's very difficult and it's very expensive, and Unilife doesn't choose the easy way for himself. Unilife choose the best way and the long-term way and gives the best for the users by himself. And the CryptoX was also behind the OKX, the Binance, the Bybit, the Bitget, and now we can see where these guys are. За энэ дээр бас нэмж хэлгээд энэ CryptoX гэх нэг платформ байгаа. За энэ платформ маань Unilive гэдэг компаниг те үнэхээр бас маш ирээдүйтэй гэдгийг харсан учраас сүүлийн үеийн одоо веб 3 технологи дээр болон блокчейн дээр одоо төслүүдийг хэрэгжүүлэх ажлыг те маш сайн. За тэр дундаа маркетингийн ажлыг маш сайн хэрэгжүүл одоо ирсэн те гэдгийг одоо үнэлж бас хөрөнгө оруулалт хийсэн байгаа. За энэний цаана CryptoX те OKX болон Binance and Bitgate гэдэг энэ олон төрлийн одоо арилжааны вебсайтуудыг эднийг одоо дэмжиж энэ компаниудыг дэмжиж ирсэн байх нэ. Also, we have like the global expansion. The heart of the Unilife is in Singapore. Okay, I was personally there. It was in Singapore, and this was like the next evolution from the Unilife because Unilife goes from the smaller office to the bigger office, like other and normal companies are doing it. And also now we are at least in Southeast Asia, in Japan, in China, in Dubai, in Africa, in Europe, in Ukraine, in Russia. It means Unilife already expand around the world, and now also special in the Central Asia, the Unilife is growing very well. За ингээд Unilife маань дэлхийн нийтээр одоо ингээд офсоо нээгээд үйл ажиллагаа явуулж байгаа. За төв офс маань Сингапур улсын одоо төвд байдаг. За тэгээд сүүлийн үед бол одоо Төв Азиас те маш их одоо улсууд сонирхож одоо Unilife-д хөрөнгө оруулалт хийж те инвестмент бас хийж байгаа. The road plan from the roadmap from the Unilife, I will not bore you, and that's why I say you the highlights of the Unilife, the main plans in the Q3 and 4 of the 2026. Unilife will be able to join to the IPO. It means to the initial price offering, like on the stock market, like in the Web2. In the Web3, Unilife will want to be on the top 50 of the coins in the market cap. In the coin market cap, it means Unilife goes to the two ways with the Web2 and the Web3 in the same time. За ингээд Unilive-ийн одоо 24 оны эхний үйл ажиллагаас одоо 26 оны одоо хэсэг нь одоо дэлгэцэн дарагдж байна. За энэ дундаа веб одоо 2 хэрэглэгч болон одоо веб 3 хэрэглэгчдийг үнэхээр одоо энэ stock market дээр одоо болон энэ бусад одоо зах зээл дээр маш их одоо сонирхлыг татаж одоо хэрэгжүүлж байгаа. Also here we can see a list of different companies. Maybe some one of them you are knowing now. These are the smaller companies, not like the big institutional investment players, but also very important companies in the world, and also in the IT, because they saw the opportunity and the possibility from the ILO model, and that's why they saw in this the future, the thing from tomorrow, and that's why they joined to work with the Unilife. За ингээд дэлгэцэнд одоо жижигхэн компаниуд те одоо сонирхож байгаа компаниуд үнэхээр Unilife одоо яг үнэхээр бодитоор энэ зах зээл дээр яаж те ажиллаж байгаа вэ гэдгийг бас даган одоо ажиллаж байгаа компаниудын нэгэн хэсгүүд. And the OKX wallet, it means like the company is now dealing with the OKX wallet. This is one of the biggest exchanges now in the world from the crypto. Okay, and that's why this is a really huge step for the Unilife, because OKX was also interested in the ILO model, because Unilife is now in the time when is the first platform in the world who makes the ILO model possible, and that's why also the big player like
OKX wallet is interested in this and don't want to lose the opportunity for the future. За ингээд энэ OKX гэдэг бол буюу те одоо энэ цахим төрөвчний одоо энэ хэсгийг харж байна тань маань. За энэ OKX гэдэг биржийн одоо үндсэн цахим төрөвч байгаа. За яагаад одоо юуны лайвыг одоо үнэхээр сонирхож эхэлсэн бэ гэхээр одоо IMO гэдэг нэг модель буюу одоо Initial Live Offering гэдгийг үнэхээр сонирхож ирсэн учраас бас хамтран ажиллах хөрөнгө оруулалт хийхийг бас хүсч одоо тийм ингээд хамтарч ажиллаж байгаа. And here we have also the QR code for the people who have the iPhone or the iOS. They can scan this QR code and download the app, the Unilife app in the Apple Store. Because very soon, maybe in 1 or 2 months as maximum, the Google Play Market will be also launched. Because why it's so? Because the most of the companies choose the Google Play Market first because it's way more easy, like by the Apple Store. The Apple Store needs much stress and work, and many proofs and other different stuff. In this, many companies don't see, but he gives the best way and the most exciting way for the users, for you guys. За ингээд Unilive-ийн одоо юунаас iPhone-тэй хүмүүс маань те энэ QR-ыг уншуулад одоо аппликейшн татаад одоо хэрэглэх боломжтой. За Google Play Store тун удахгүй магадгүй 1-2 сарын дараа одоо Unilive-ийн аппликейшн орох болно. Тэгээд яагаад Unilive одоо ингээд энэ одоо App Store-ийн буюу одоо iOS гэдэг модель дээр одоо бий болгосон байх нэ. Because the Unilive, you need just to more easy to understand. The Unilive was the who used the app for to be satisfied and spend a good time. In this moment, we have Unilife have more than 1.5 million users in the app. Okay, and this was like the base for other things what Unilife will do, and one of them is the Unimax. За ингээд Unilive-ийн маань товчхон танилцуулга тий энэ хүрээд өндөрлж байна. За дараагийн одоо хэсэг маань Unilive-ийн одоо гол Unimax гэж энэ платформ байгаа. За энийг одоо ингээд хэдүүлээ танилцъя. And what is especially Unimax? Unimax is the first exchange, a real crypto exchange inside the platform of the Unilife. He is now the part of the ecosystem of the Unilife. It means he is inside of Unilife. Why do I say this? Because now Unilife have exciting news because he goes to the next step. As we spoke before, but Unilife want to be even on the IPO, and this allows him to join to new horizons. And to join to the IPO, you need the investment bank first of all. За ингээд Unimax нь одоо үнэхээр Unilife-тэй одоо гол холбоотой одоо нэг хэсэг мань байгаа. За нийт хэрэглэгч нь 1.5 саяас те одоо холбоод авсан. За экосистемийг одоо танилцуулж байгаа. За энэ дундаа IPO гэдэг одоо бас нэг чухал хэсэг байгаа. And the investment bank is already joined to the Unilife because the GAT investment bank from the England, from the United Kingdom, invested now in this moment $10 million in the Unilife. And this allows Unilife to evolve and explore his business. In this case, was born the Unimax exchange, okay? For the moment now, Unimax is a part of the ecosystem from Unilife. It's inside of the Unilife. But very soon, when the Unilife goes to the IPO, they will be split. It means not like different companies. It means Unimax will be like an independent exchange. It means like Bybit, Cookgate.io, etc. За ингээд Unimax маань ерөнхийдөө Unilive-ийн одоо гол цөм буюу одоо өөрийн гэсэн одоо экосистемийг одоо бий болгосон төрөний нөгөө IPO гэдэг Английн одоо GAT гэж банк 10 сая долларын хөрөнгө оруулалтыг одоо энэ Unimax гэдэг exchange одоо энэ арилжааны одоо энэ платформыг Unilife одоо бий болгож хөрөнгө оруулалт хийсэн ийм сайхан зүйл байгаа. This also opens a new doors for the business because in the approximately maybe if everything all goes well now in the next 2 months the people will be able to use the MasterCards to pay with the acquirement. It means to pay with your crypto in the shops with the Master or Visa card, depend with who they will make the deal. And Unimax will be also the first company in the world, the first exchange in the world, like the crypto exchange, what will have the trade finance. Okay, it means you will be able to trade your crypto and the stock market, for example, forex and other stuff. What you will have like everything in one app. За ингээд Unimax гэдэг энэ аппликейшнийг те одоо энэ арилжааны биржийг одоо ашиглах боломжтой энэ боломжийг одоо үнэхээр энэ Unilive гэдэг компани маань те хүмүүс крипто зах зээл крипто болон одоо сток forex гэдэг одоо энэ арилжааг хүртэл хийхийг одоо
хийх боломжийг хүртэл нээж өгөх юм боломжтой болж байгаа. За тун удахгүй өөрийн гэсэн карта. За яг өөрийн гэсэн Unimax гэдэг одоо албан ёсны биржийг одоо яванда одоо бий болгохыг одоо хичээж ажиллаж байгаа. За энэ Unimax гэдэг бирж маань яг UniLive гэдэг аппликейшн дотор байдаг одоо бирж байгаа одоогийн байдлаар. This was like the quick way then what is the Unimax and all the information what I was talking about. Then you can go by the Google search and just open and look. Nothing, the company hide nothing in this case. And that's why the Unimax is also the exchange. First of all, the exchange. This is not like a simple project, okay? This is the exchange. And like every exchange, they have his own token. And this token is now for the moment the UNX token. In this case, we have just for the moment, just right now, the UNX USDT pair, okay? The other pairs like Bitcoin, Ethereum, and other coins will become very soon because Unimax is like 1.5 months old. It's a very young exchange, and he just launched short time ago. За ингээд Unilive-аас харсан энэ Unimax гэдэг бирж маань одоо маш залуухан байгаа. Одоо дөнгөж нэгдээд удааг байгаа. За мэдээж exchange гэдэг үгнээсээ одоо компани маань UNX гэдэг токеныг одоо гаргасан байгаа. Одоогийн байдлаар хослол нь UNX USDT гэсэн хослол байгаа. It means what I want to say to you, when you need just to remember like Binance. This is a very good example with the Binance with the BNB token. It means don't lose the opportunity and just see the possibility, the opportunity by the Unimax, because Unimax is now very young, but you need to understand the Unilife is behind the Unimax, and Unilife builds first of all the community, and the community is in our time the digital gold. Without the community, you can't have any business. За ингээд Unilive маань яагаад те одоо энэ Unimax гэдэг энэ платформыг гаргаж ирсэн бэ гэхээр үнэхээр одоо энэ зах зээл дээр энэ Unilive гэдэг компани явдал Unimax маань одоо алдтал гэсэн үг. За мэдээж Binance гэдэг компани маань өөрийн гэсэн одоо BNB гэсэн токентэй байдаг шүү дээ тий. Тэрнтэй адилхан одоо өөрийн гэсэн UNX гэдэг токен одоо энэ компаниас одоо гарсан байгаа. So by Unimax, let's talk more about how to make money. Yeah, now in the Unimax you have 4 ways. The first way is the staking. It's like nothing special for you guys, but because Unimax is a very easy platform, okay? As I said before, Unilive do everything as much as possible easy for the user. That's why the philosophy of the Unimax is the same. And the staking here, we have the difference from the staking by other platforms is you have the control of the time. Because you have 4 different time frames. You can choose 1 month, 3 months, 6 months, and 1 year. За ингээд Unimax гэдэг платформын дотор те одоо та бүгд маань тодорхой хэмжээний одоо нэмэлт орлоготой бас болох боломжтой. За одоо энд болохоор эхний арга нь одоо staking гэж одоо арга байгаа. The first staking example is like the 1 month. If you choose the 1 month, you need to invest at least $100 equal to the UNX token. It means you buy the UNX token, then you send them to staking for 1 month period. Then you will receive after 1 month, your deposit comes back and you will have 12% income. If you do this 12 times, it means 1 year you do this every month, then you have 144% of the income. За ингээд эхний одоо нөгөө хөрөнгө оруулалтын хэлбэр буюу одоо $100 одоо USDT-г UNX гэдэг токеныг авч одоо стейкинг хэлбэрлүүгээ 30 хоног хийх юм бол тэ сарда багада 12% ашиг, жилдээ 144% ашиг авах боломжтой. Also in this case, if it's not enough for you, then you also need to understand how the business is working. If it's not enough, then choose just 3 months. Then by the 3 months, it's for the people who are more serious. But it means because you need to invest at least $1,000 in the UNX token. But for this, you will receive 15% monthly. If you do this 1 year, then you have 180% in the year. It means the difference we can see. За энэ дээр манайхаа бас анхаараарай. Ерөнхийдөө 30 өдөр, 90 өдөр, 180 өдөр, 360 өдөр гэж байгаа. За мэдээж тухайн хүн маань одоо 100 USDT-ийн өргөж токен авч стейкинг хийгээд тий. За магадгүй одоо мөнгөө нэмье гэх юм бол тий 90 хоногийн хугацаатай $1,000 хийх боломжтой. За 180 хоногийг одоо $3,000, за 360-ыг 60 өдрийг одоо туш одоо $5,000-ын одоо стейкинг буюу одоо энэдээс одоо ашиг авах юм боломжтой юм үзүүлэлтүүд байна. За тэгэхээр үндсэн мөнгө нь 30 хоногийн дараа 90 хоногийн дараа 180 хоног
360 хоногийн дараа гарна гэдгийг бас нэмж хэлэх нь зүйтэй баг. By the 6 month, if you choose the time frame from the 6 month, it means you're taking go for the 6 month. Then you need to invest at least $3,000 again in the UNX token. Then you receive 19% monthly. It means in 1 year, if you do this 2 times, you have 228%. But this is also similar by 1 year. Everything is very similar because by 1 year, you stay for 1 year. At least you need to invest $5,000 in the UNX token. Then you have 25% of the ROI and 300% in 1 year plus your deposit. За энэ дээр нэмж хэлгээд одоо 19-25% гэж байгаа шүү дээ тий. За энэ 180 хоногийн стейкинтэй та 3,000 хийхэд одоо сартаа гарах нь 19%. За жилдээ 228%. За 360 хоног дээр ялгаагүй яг энэ одоо 360 хоногийн одоо стейкинг хийя гэвэл $5,000 өмнө хөрвөц одоо токен аваад стейкинг рүү оруулж сартаа 25%. За жилдээ 300%-аар ингээ өсгөж авах боломжтой. This is everything. As you can see, guys, this is no black magic, no high mathematics. Everything is pretty easy. You just choose your time frame. You can test, for example, for 1 month. But we have for everyone at least amount. It means by 30 days you can invest from $100 up to $100,000. It's everything depends on you. Here by the Unimax on the staking program, you have the control of your money and of your time. За энэ дээр нэмж хэлгээд одоо та одоо тий үнэхээр 30 өдрөөр юм уу 90 өдрөөр за 180 магадгүй 360 өдрөөр сонгож тий одоо хөрөнгө оруулалт хийх байх. Гэхдээ сонголт бол таны гарт байгаа. And how is the control then? What I'm saying? How is the control? Because the control is in this way that you receive your money not 1 time a month. Okay, you no need to wait so long because when you send your money for 1 year to work, and then you are maybe a bit frustrated. And that's why Unimax also understand this situation with the Unilife. That's why you receive your money every 8 hours. Yeah. Every 8 hours. It means in 1 day, in 24 hours, you have 3 times income. It's a bit more sweet for you, and then this income you can withdraw any time it's comfortable for you. За энэ дээр бас нэмж хэлгээд одоо тухайн хүн маань тий одоо 30 хоног ч гэдэг юм уу одоо 30 хоногоос 360 хоногийн одоо хөрөнгө оруулалт хийлээ гэж бодоход за тухайн мөнгө маань тий яаж одоо энэ одоо хийсэн мөнгөө одоо ингэж одоо сараас одоо 360 хоног одоо хүлээх юм бэ гэж бас бодож сандарч магадгүй. За энэ дээр болохоор Unilife болон Unimax-ийн энэ одоо гайхамшигтай одоо төсөл маань тий тухайн хүн хөрөнгө оруулалтаас 24 цагийн одоо дотор тий 8 удаа одоо татал буюу одоо ашигаар татж авах боломжтой ийм боломжийг нээж өгсөн байгаа. And also like everything must be also fair because the Unimax have also the small burning mechanism by the tokens. It means when you receive your income then you have like 5% of the fee. It means when you receive 10 Unix from 10 Unix then you receive 9.5 Unix. This is also for the balance of the economic on the ecosystem of the Unimax. За ингээд Unimax-ийн одоо экосистем дотор мэдээж одоо гүйлгээний шимтгэл гэж байгаа. За гүйлгээний шимтгэл нь UNX гэдэг токенороо явагдана. За таны гарсан одоо ашигын нийтдээ одоо 5%-ийг одоо шимтгэлд одоо авах ийм систем байгаа. За мэдээж танд одоо 10 UNX токенны одоо ашиг гарсан бол тэрний 5% нь буюу одоо танд одоо 9.5 токен үлднэ гэсэн. And in this case we have like the business how it's working. It means we have everything in the UNX but equal to the USDT. Everything comes in with UNX, everything comes out. It's comfortable for you without. За бас одоо гүйлгээний нэг хослол маань тий дөрөнд USDT гэж хэлсэн. Тэгэхээр одоо энэ дээр бол ямар ч одоо асуудал гарахгүй. Тэгээд одоо танд одоо өссөн одоо гарсан ашиг тий түүнийгээ USDT-ээр хөвлөж, сольж тий татаж авах боломжтой гэдгийг нэмж хэлье. This was the way of the staking. It means one of the first income, like the classic income. But also if you have your income, for example, let's say when you have for 1 year the package, when you invest at least $5,000, you receive your income. But you choose, you take the case when to don't withdraw your money, just to keep in the wallet, let's say. For this, when we have the second income, this is the holding reward. It means from 200 UNX token at least when you have, and you keep your money just on your wallet. You just keep, you do nothing. Then you have the holding reward. It means 0.1% daily. It becomes like 3% monthly extra just because you hold the money. За ингээд одоо Unilife болон энэ Unimax гэдэг энэ платформ та хөрөнгө оруулалт хийснээрээ тий одоо стейкинг гэдэг хэлбэрээр одоо орлоготой нэмэлт орлоготой болох боломжтой бол дахиад одоо хоёр дахь арга нь буюу одоо hold гэдэг одоо хэлбэрээр нэмэлт орлоготой болох боломжтой. За одоо тухайн хүн маань
багада 200 одоо UNX токены одоо өөрийн гэсэн одоо тий аккаунтанд байршуулах буюу одоо стейкинтэй байснаар энэ holding гэдэг одоо хэлбэрээр нэмэлт орлоготой болох боломжтой. The third kind, the number 3 kind, how to earn the money, you also need to understand is the price of it. As more people, as more liquidity comes in, as more people hold, as more people stake, also the same, the price moves up. За энэ одоо ямар одоо тий ашигтай вэ? Ямар учиртай вэ гэхээр мэдээж одоо тухайн хүн одоо тэр жилдээ тэр одоо сарда гэдэг юм уу тий. Одоо энэ 30, 90, 180 гэсэн 360 гэсэн хоногийн хугацаанд мөнгөө үнэхээр гарсан ашиг авахгүйгээр одоо байлгах үлдээх тийм тохиолдол гарлаа гэж бодоход үнэхээр энэ тухайн хүнд үнэхээр хэрэгтэй нэмэлт одоо ийм орлогын боломж тий. За үнэхээр компанийн хувьд эргэлт сайтай, орлого сайтай, за маркетинг сайн хөгжих тусам тухайн хүний одоо гарах тэр одоо holding хэлбэрийн одоо нэмэлт одоо орлого нь бас тэр хэмжээгээр өснө. This was the second way. It means we have the first of all the Unilive was the way of the user, of the simple user. Now we had the way of the investor, okay? But now we will jump and dive in a quickly and more briefly way on the way of the community builder of you guys. How to be a community builder is also pretty easy, but guys, if you know how to calculate the simple percent and you understand what is plus and minus, you will understand the marketing plan of the Unimax. За ингээд Unimax-ээс бас тий одоо нэмэлт хэлбэр буюу одоо 3 дахь хэлбэр. За staking, holding гэдэг хоёр одоо аргаар одоо нэмэлт орлоготой болох боломжтой бол одоо community builder буюу одоо тий та маркетингаар нь одоо ажиллаад нэмэлт орлоготой болох одоо энэ хэсэг дээр ирж байна. How to become this? Unimax have in total 9 levels, nothing else. This is a very, very simple everything. Everyone who joined to the staking program becomes automatically the U0 level because up from $100 if you invest in the Unix token, you are the U0 level. And how to grow, I will explain now in very quick way. За би маш одоо нэг богинохон тий маш ойлгохоор би тайлбарлаж өгье. Юуны одоо live буюу одоо Unimax гэдэг энэ платформоос гаргаж байгаа одоо маркетингийн план 9 одоо үетэй. За хамгийн ихний үе нь одоо UTIG гэдэг одоо level буюу үеэс гэлээ. You need to invest just a bit more money by yourself, at least $200 in the Unix token, and you need to have then you and 10,000 in the Unix tokens. За ингээд UTIG-ээс U1 рүү одоо хэрвээ та тий level ахиулъя гэвэл өөр дээрээ дор хаяж одоо $200 тэнцвүүц Unix token stake-нтэй байх шаардлагатай ба багасаа $1 одоо Unix-ийн stake-нтэй байх шаардлагатай байна. It means it's like here. Invite one friend in the first line, 10,000 Unix team staking, you are U1. To jump to the U2, it's everything the same. You just invest $500 at least in the staking program. You have 2 guys from the previous level. It means from the U1, 25,000 Unix team staking, you're U2. За ингээд дараагийн level те буюу одоо 2 дугаар үе дээрээ та очихын тулд өөр дээрээ $500 одоо стейкинтэй багасаа одоо стейкинтэй одоо багийн борлуулалттай байхад одоо энэ үе дээр очих нэ. By the U3, it's also again the same. You invest just one. You have 3 guys now. You have 3 guys before you have 2. Now you have 3 guys from the previous level and 75,000 in the Unix team staking. За мөн адил одоо 3 дугаар үе дээрээ буюу те өөр дээрээ та одоо $1,000 хөргөж стейкинтэй за багасаа буюу одоо улсын хүмүүсээс нийтдээ 75,000 UNX одоо стейкинтэй байхад. By the U4 is again the same. You need to invest at least $3,000, 3 guys from the previous level and 225,000 Unix team staking. But from the U4, you need to forget about the team staking. It means you no need to have a headache because from the U4 level, if you have been 3 U3 under you, you have automatically the team staking. From the U4 and up to all the levels, the team staking reward is automatically done. За энэ дээр ингээд нэмж хэлэхэд одоо U4 хэлбэр дээр та очиход те одоо санаа зовх юмгүйгээр одоо яагаад тэгэхээр танд одоо 3 одоо U3 гэсэн одоо борлуулалттай те хүмүүс байгаа. This was just how in a bit more simple presentation. But what this gives us when we understand now how to grow in the level, it means when we are the U1, let's jump again back. We invest $200 in the Unix token. We have one first line under us and 10,000 in the performance. Then we have 20% from the income from this guy, 20% from the income from his income in the staking program. За түрүүний одоо дэлгэцэн дээр би маш энгийнээр одоо яаж та одоо бага хөгжүүлэх вэ? Одоо борлуулалтыг ямар хэлбэрээр хийвэл одоо дараагийн үеээр очих вэ гэдэг энгийнээр тайлбарласан. За одоо энэ дэлгэцэн дээр буцаад ирэхэд
Үнэхээр одоо U1 гэдэг левел дээр та одоо очиход тэ багасаа одоо 10,000 UNX токен стейкинтэй за дээр нь нэмээд одоо энэ 20% одоо бонус гэж байгаа. Also by the U2, for example, U3, every level have his own percent. It means U2 have 35%, U3 have 47%. Everything from the income from the first line. It means as every level have his percent. За ингээд дэлгэцэн манайхаа анхаалаа төвлөрүүлээрэй. За ингээд U1 дээр 20%. За тэгээд дээшгээ 35-47% гэж байгаа. За энэ нь болохоор тухайн хүн маань өөрийн гэсэн одоо хөрөнгө оруулалттай багасаа тодорхой хэмжээний борлуулалттай. За энэ нэмэлт хувь нь одоо таны нэгдүгээр үеэстэй одоо орж ирэх хувьнууд гэдгийг сайн ойлгоорой. Higher the percent from the income from the first line. За мэдээж ингээд одоо үе ярих тусам тий тухайн үеийн одоо нэгдүгээр үеэсээ авах одоо хувьнууд одоо ингээд нэмэгдсэн байгааг та нар харж байна. But what this mean the differential of the level? It means every level we understand now every level have his percent. And then the differential of the level is just minus 47 minus 35 we have 12%. It means this is the difference what we earn from this network. The difference. If we take we are U3, we have some then we minus 47 minus his percent. 47 minus 20 we have 27% from the income from this network. За ингээд багийн хөгжүүлэлтээс хамаарат тий тухайн хүн маань одоо тодорхой хэмжээний одоо 20 муу тий 35 за үеийн одоо ялгааны одоо бонус гэж бас байгаа. За энэ нь юу вэ гэхээр одоо таны одоо доод үе буюу түүнээс гарч байгаа одоо хувийн одоо ялгааны одоо нэмэлт бонусаа л гэсэн. The best example is, for example, by the U4, where we can see we jump very quickly here. By the U4, you have U3 under you, for example. They have 47, you have 54%. Then just 54 minus 47, then you have the difference 9% from the income from this network. За яг дэлгэцэн ингээд солиод ингээд ойлгомжтой хэлбэрээр одоо тайлбарлаж үзье. За мэдээж одоо та U4 гэдэг үе дээр ирсэн байхад те нэгдүгээр үеэсээ 54% одоо авж байгаа. За мэдээж танд одоо энэ U3 гэдэг үеийн 3 хүн байлаа одоо 47% гэж байна шүү дээ тэр дээр. За тэрний ялгаа 9% нь одоо энэ нөгөө нэмэлт одоо differential хувь гэдэг юм аа нэ. And this is all the case because as higher you drive, as higher you grow, then better income you have. From the U4, the life starts to be more easy and more beautiful because you have also the exclusive subsidies by the 4% of the club, 7% operation, 8% partnership. It means from the U4 up to U6, you have like in total this extra percent what you have like the 14% in the total. This is like the small push from the company for you and like the community builder to grow up and become the main goal by the UNX to become the level. За ингээд үнэхээр одоо энэ UNX гэдэг те энэ платформыг ашиглаад энэ стейкнээс ашиг аваад за нэмэлт та одоо үнэхээр энэ бонусуудыг авахын тулд та багийг хөгжүүлээд за нэмэлт одоо энэ 9 7 6 8 9 дээр 7 8 дээр ирэхэд танд одоо энэ гарч байгаа хувь нь нэгдүгээр үеэс ихэд 80% байгаа. За хамгийн одоо гоё одоо хэсэг нь одоо юу вэ гэхээр үнэхээр та юу 4 гэдэг одоо үе дээр ирэх юм бол энэ компани те нэмэлт бонусуудыг авах одоо энэ эрхийг одоо эдлэхтэй ийм сайхан боломж байгаа. Then we understand now everyone have his own percent. It means by the U8, if I invite someone from the U0 in my first line, then I earn 80% from his income, guys. 80% from his income. This is really amazing. Then I have 5% the differential level from my network from the U7s, and this is a huge amount of money. That's why the U7 and the U8 doesn't have the exclusive subsidies because from the U7 and U8, guys, you are very rich people because by the U8 you invest 20,000. You just imagine how much you receive from the 20,000 when you go for 1 year staking. Then you have your big network, and if you invite someone by the U0, he invests at least, for example, $10,000. Just imagine how much monthly you receive from his income. And this is the program of the UNX, the market. За үнэхээр энэ хамгийн одоо сайхан тааламжтай хэсэг нь юу вэ гэхээр энэ U7 буюу U8 дээр та үнэхээр өөрийн гэсэн одоо хөрөнгө оруулалтын 10,000 одоо долларын үнэлгүйс стейкнээс одоо 75% ашиг авчин. За дээр нь одоо үндсэн одоо U1 гэдэг U-TIG гэдэг одоо үеэсээ буюу нэгдүгээр үеэсээ нэмэлт хувиа авчин. За ингээд ботхоор энэ компаниас өгж байгаа энэ нэмэлт урамшууллууд тэг үнэхээр та бол дахиж өөр юм хийхээргүй одоо ийм боломжууд тэгэл
өгж байгаамаа. Тэгэхээр энэ хамгийн ардталны нэмэлт одоо бонус энэ хоёр дээр одоо харагдахгүй байгаа. Ягаад тэгэхээр үнэхээр энэ өндөр ховууд за одоо үнэхээр бас их хэмжээний мөнгө. No problem. Let's go to the question because we are done. За асуулт хариултанд орж болно. Ерөнхийдөө энэ үрээд одоо слайд маань дуусч байна.